За арчлын хамгаалагч хэрэг хувьсгалж сонсогдож магадгүй юу ярих гэж байгаа юм бол гэж бас гайхаж магадгүй. Тэгэхээр хэдүүлэн арчлыг ярихын тулд хүнээс эхлэх хэрэгтэй. Ягаад гэвэл бүх энэ нийгмийн тогтолцоо, үзэл санаа, философи бидний амьдарч байгаа энэ орчин бол бүгдөө хиймэл зүйл шүү дээ. Хүн гэдэг амьтныг сайхан амьдруулахын төлөө, аюулгүй орчинд амьдруулахын төлөө бүгд үүссэн. Хүний эрх гэдэг философч тэр хүний төлөө л үүссэн. Төр гэдэг одоо институт хүний төлөө л үүссэн. Улс угаагийн шалтгаан хүний аюулгүй байдал. Хүний одоо юу гэдэг хангалуун амьдрал. Бүх зүйл бол хиймэл. Бид нар юу гэдэг бусад амьтдтай эсвэл ургамалтай адилхан байгальд ямар нэгэн шалтгаанаар бий болсон л амьтад шүү дээ. Хамгийн доод нөхцөл юу гэвэл бид нар бол натурал зүйл. Бид нар бол байгалийн амьтад. Бусад бүх зүйл нийгмийн тогтолцоо бол бидний төлөө бүтээгдсэн хиймэл зүйл гэдгийг санах хэрэгтэй. Тийм учраас арчлыг ярихдаа ч гэсэн миний төлөө бүтээгдсэн гэдэг талаас нь эхлэх хэрэгтэй. Тийм учраас хүн гэдэг ойлголтоос эхэлж байна. За энэ хүн байна. Хүнд юу байдаг вэ гэхээр за бие махбод байгаа мэдээж ярих тийм ээ. Нөгөө талаас ухамсар байгаа. Магадгүй та дөрөвчийн лекцэн дээр болор сайхан лекцэн дээр сонссон байж магадгүй. Амьдтаас ялгараад ийм хиймэл тогтолцоо ертөнцийг үүсгэж байгаа шалтгаан бол бидний ухамсар гэдэг ганц том зэвсэг байна. Ухамсар буюу оюун ухаан гэдэг том зэвсэг. Бие махбодонд өөрөө аюулгүй цаашаа үргэлжилж амьдрахын тулд заавал аюулгүй байлаа шаардж байдаг. Өөрөөр бид нар зэрлэг араатнуудтай орчинд гарах юм бол бид нар яг үндэ хинч биш шүү дээ. Тэр амьтдыг гүйцэхгүй, хүчтэй биш, хурдтай биш, сайн харахгүй бидний зэвсэг бол ухамсар байхгүй. Давуу талыг ашиглаад одоо байгалыг, магадгүй амьтдыг, энэ ертөнцийг захирч болж байгаа ийм тогтолцоог үүсгэсэн байж байгаа. Энэ ухамсар, энэ бие махбод гэх мэт энэ хоёр үндсэн хүнийг бүрдүүлж байгаа зүйлээс шалтгаалаад биднэрт эрх чөлөө тэгшэрх гэдэг зүйл үүсдэг. Эрх чөлөө гэж юу хэлээд байна гэхээр бид нар энэ оюун ухаан, ухамсартай өөрсдийнхөө амьдрах гэдэг энэ үзэл санааг л эрх чөлөө хамгийн энгийнээр хэлдэг тийм үстэй. Бүгдээрээ сонсч байсан. Миний сэдв эрх чөлөөний тухай биш учраас би дэлгэрэнгүй орохгүй. Гэхдээ хамгийн наад зах нь эрх чөлөө бол өөрийн ухамсартай учраас өөрийнхөө амьдрах тэр болцоог л хэлж байгаа. Тэгшэрх гэдэг нь хүн болгонд энэ ухамсар, хүн болгонд энэ өөрийнхөө амьдралыг шийдэх боломж байгаа л гэсэн үг. Өөрөөр хэлбэл тэгшэрх бол чамд байгаа зүйл энэ ухамсар өөрийнхөө амьдралаа шийдэх чадвар надад ч байгаа, чамд ч байгаа, дараагийн хүнд ч байгаа. Магадгүй тэр эмэгтэй, тэр эрэгтэй, тэр хүүхэдд байгаа гэдэг маань бид нарыг тэгштгэхэд байгаа байхгүй. Тэгэхээр энийг л бид нар хамгийн наад захын тэгшэрх гэсэн ойлголтоор илэрхийлдэг. Тэгэхээр энэ хамгийн суур одоо юу гэдэг хүн гэж юу вэ гэдэг бид нар бие махбодтой, ухамсар, оюун ухаантай, тийм ч учраас эрх чөлөөтэй, тийм ч учраас тэгшэрхтэй гэдэг ийм дөрвөн суурин дээрээс эхлэх хэрэгтэй. Тэгэх юм бол бид нар арчлыг ойлгоход маш хялбар болно гэсэн үг. За гэтэл яасан гэхээр бид нар нэг ийм ертөнцид амьдраад байгаа байхгүй. Нөгөө хүмүүс чинь гав ганцаараа оршин тогтдгоо. Хүн гэдэг амьтан бол сүргээр амьдардаг амьтан багтаа. Маш олон харилцаа холбоонд оршдог. Чиний найз, чиний нөхөр, чиний дүү, хүүхэд, тэдний хүүхэд ингээд том сүлжээнд оршиж байгаа. Амьд амьтад одоо юу гэдэг байгальд байгаа амьтдаас хамгийн нарийн бүтэц бүхий тогтолцоо систем ийм харилцаанд донд оршдог нь хүн шүү дээ. Ерөнхийдөө энэ хүний эрхийн тогтолцоо, төрийн тогтолцоо, энэ том философиуд бүгдөө л цаана хүний аюулгүй байдал, хүн одоо оршин тогтнох, хүн хоолтой байх, хүн одоо юу гэдэг нөмрөх, хувцсанартай байх гэх мэтээс л эхэлж яадаг философи байдаг. За тэгэхээр ийм нэг цогц системд амьдардаг байх нэ. Тэгэхээр цогц системд амьдарч байгаа учраас нөгөө тэгшэрх, эрх чөлөө гэдэг ойлголтууд маань маш онд тийм сонирхолтой нөхцөл байдалд ордог. Яг бол гав ганцаараа ууланд амьдарч байгаа юм шиг дуртай зүйлээ хийгээд амьдрах ямарч болцоо байхгүй. Нэг хүний ийм тойрог байна, олон хүний тойрог эдгээр бүгд ахад хоорондоо огтлцсон тийм ээ. Тэгэхээр олон янзын ийм тойрог систем юу гэдэг цогц систем дотор бид нар оршино гэсэн үг. Үүнийгээ бид нар үндсэндээ нийгэм л гэж нэрлэдэг. Өчигдөр нэг сонирхолтой судалгаа уншиж байсан. Хүнтэй хамгийн ойролцоо гэж ярьдаг тийм ээ сармагч бичний нэг төрөл зөвлөлд шийдвэрийг арчсан аргаар гаргадаг гинэ. Хамтаа гаргадаг. Яадаг гэхээр ингээд тодорхой нэг орчинд байгаа жимсийг ингээд идээд дуусчдаг. Дараагийн жимстэй газар руугаа явахаар хаашаа явах уу гэдэг нь сонголт штэ. Шийдвэр гаргах хэрэгтэй. Тэн дээр гадагшаага юу гэдэг бус газар руу яваад газар үзээд ирсэн тодорхой одоо сармагч бичнүүд нь нэг баруун зүг рүү алхахдаг, нөгөөх нь зүүн зүг рүү алхахдаг, нэг нь уршаа, нэг нь хоошоо алхахдаг гинэ. Тэгээ алхаж яваад эргэж хараа зогсчдаг гэж. Тэгэхээр нөгөө хэд нь хаашаа очих вэ? Аль нэгийг дагаж очдог. Тэгээд гих мэтчлэнгээр ингээд хамгийн олонхон цугларсан тэр газар руу бусд нь тийм нөгөө өөр зүгүүд рүү явах гэжснаа болоод нийлээд явчихдаг гэж байгаа. Тэгэхээр амьтанд ч гэсэн тийм тодорхой шийдвэр гаргах арга байна гэдэг байгаа. Яг энтэй адилхан хүн болгонд л бид нар нэгэнт энэ одоо том зохиц систем нийгэмд амьдарч байгаа хувьд шийдвэр гаргах, хамтын шийдвэр гаргах хэрэгцээ байнга байж байгаа. Дээр үеэс хүмүүс энэ аргыг хэрэгжилж ирсэн байна. Өөрөөр хэлбэл нэг хаан, нэг бурхан, эсвэл одоо юу гэдэг нэг тэнгэрийн хүү зөв хариултыг мэдж байгаа учраас тэр асуудлыг судлаад, сонирхоод, хэлэлцээд санал хураадах шаардлага байхгүй түүнээс асуувал болоо. Тэр хүний шийдсэн замаар явна. Энэ бол хаан цасгийн төгс хэлбэрлөө очсон систем байгаа. Шийдвэр гаргах л арга шүү дээ энэ чинь.
За дараагийнх нь болохоор хүч хэрэглэх арга байна. Чи өөрийнхөө байх гэж оролдлоо. Үгүй ээ, чи ингэж амьдрахгүй, минийхаар амьдрна. Миний зүгэж бодож байгаа замаар алхна. Энэ бол хоёр дахь арга. За гурав дахь арга нь хүч хэрэглэсний хамгийн аюултай тийм ээ. Дарангуулын систем тэгээд цаашлаад одоо юу гэдэг зарим нэгэн ухаалагч гэдэг юм уу, баянч гэдэг юм уу, бусдаас эрх мэдлийн хувьд давуу бүлгүүд өөрсдийнхөө тэр боломжийг ашиглах замаар бусдаа өөртөө автуул шийдвэр гаргадаг тийм хэлбэрүүд байж байгаа. Орчин үеич гэсэн байгаа шүү дээ, бас ялгаа байхгүй. Тэгэхээр ийм шийдвэр гаргадаг олон аргууд байгаа. Түүнээс арчил гэдэг бол ерөөсөө нэг л арга юм байна. Арчлыг хамгийн энгийнээр би ингэж зурцсан. Гэхдээ буруу зөв жиж магадгүй. Үндсэндээ арчил бол нөгөө шийдвэрийг гаргахад оролцох эрх бүх этгээд тэгшэрхийн үндсэн дээр оролцдог тэр аргыг хэлдэг. Харин энэ арчлын нэг гол шинж нь бол өөрөөр хэлбэл бүгд тэгшэрхтэй, бүгд хувь нэмрээ оруулах ёстой, бүгд оролцоотой байх ёстой гэсэн системийг хэлж байгаа. Эрх мэдэл гэдэг зүйлийг бид нар арчлын тухай ярихдаа эсвэл шийдвэр гаргалтын тухай ярихдаа байнга бодож явах ёстой зүйл. Эрх мэдлэхээр бид нар дандаа муу зүйл гэж боддог. Одоо юу гэдэг улс төрчдийн ашигладаг эсвэл эрх мэдлийн төлөөч гэдэг юм уу, мөнгөний төлөө бүгдээр хөвлөөс зөндөө сонсдог тийм ээ. Гэтэл эрх мэдэл гэдэг бол яг л одоо юу гэдэг галтай, хутгатай адилхан байхгүй. Хоол хийж болно, эсвэл хүнд гай авчруулж болно. Энэ бол нэг хэрэгсэл. Эрх мэдэл гэдэг нь юу гэхээр тодорхой шийдвэрийг гаргахад хиний шийдвэр давмгайлж байна. Хин өөрийнх нь хүссэн шийдвэрийг гаргуулж чадж байна гэдгийг илэрхийлдэг. Тэгэхээр эрх мэдэл гэдэг зүйлийг бид нар ингээд зэвсэг сайн зүйлийн төлөөч муу зүйлийн төлөөч ашиглаж чадна гэдгийг ойлгох юм бол энэ ялангуяа иргэдэд маш одоо ач холбогдолтой ойлголт байна. Энийг зөвхөн надад хамаагүй улс төрчдөд байдаг, мөнгөтэй хүнд байдаг гэж ойлгох бол шаардлага байхгүй. Энэ шийдвэр гаргахад оролцох боломж, тэгээд түүнийгээ нөлөөгөө тэлэх боломжийг бид нар эрх мэдэл гэж ойлгодог. Арчил бол хамгийн энгийнээр шийдвэр гаргах арга гэж хэлсэн. Түрүү чи миний сармагчны жишээн дээр ярьдаг шиг олон хоороо шийдвэр гаргах гэсэн үг. Ямар ч шийдвэр байж болно. Та нар өнөөдөр найзуудаараа хамт олноороо юу гэдэг нэг гоё цагийг зугаатай өнгөрөө гэж бодлоо. Боулинг тоглох юм уу, теннис тоглох юм уу, бааранд орох юм уу, намысаа орох юм уу, бүгдээрээ сонголтууд шүү дээ. Аль шийдвэрийг гаргах юм? Хиний үгийг сонсох юм? Аятайхан газарыг би мэднэ. Намайг дагаад явал та нар алдахгүй гэдэг хин нэг нь маш сайн би хамрыг ятгалаа. Шууд өгөнд нөрөө явчихвол. Нэг арга тийм ээ. Хоёр дахь арга нь санал хурааж болно. Зарим нь боулинг тогломоор, зарим нь бүхэл мөнгө тогломоор санагдсан бол санал хураагаад тэгээ бүгдээрээ айл нэг руу явах шийдэж болно. Бүр салаад явсан ч болно. Асар олон сонголтууд байгаа. Гэхдээ хамгийн юу гэдэг үнэхээр ингээд шийдэлд хүрч чадахгүй байвал наад захыг хэрэглэх арга бол олон хороо шийтгэл арга байхгүй. Зарим шийдвэрийг хамтаараа гаргадаг, зарим шийдвэрийг хүн ганцаараа гаргадаг. Би хаалгаа бүр гэрэлцэн шар өнгөөр будаад үдсшгүй муухай юм зурчлаа гэж хэлдэг. Хүн хажуугаар нөх өнгөрөхөөр зөрөөд ингээд зочоод байдаг шүн пассвортын гэрэлтэй амар харагддаг зүйл байж болох уу? Тэгэхээр бид нар хаалганыхаа хоёр талыг ялах хэрэгтэй. Гадагшаа харсан байвал тэр чинь нийтийн орчин болчихж байгаа юм л да. Тэнд хин нэг зочоох юмэх айлгах тэр зүйл байх юм бол нийтийн орчинд орчлоо гэсэн үг. Харин хаалганы маа доторт л бол миний өөрийн орчин байхгүй юу? Тэгэхээр би гэрийнхэн хаалганасаа дотогшоо ханаа ягаанаараа будна уу, шараар будна уу, дотор нь ер нь одоо хүн лалааг бол миний асуудал байгаа. Гэтэл хаалганасаа гарчгаар энэ нийтийн орчин болчихж байгаа. Нийтийн орчинд нийтийн шийдвэр гаргалт давмгаалах хэрэгтэй. Би хүснээрээ би ягаан өнгөнд дуртай гэж дахиуджчод орцоо яганаар бурчиж болохгүй. Хичнээн мөнгөтэй байсан ч гэсэн. Тэгэхээр тэнд шийдвэр гаргах шаардлагатай, хамтаараа шийдвэр гаргах шаардлагатай. Тэгэхээр өөрөөр хэлбэл хувийн шийдвэр, нийтийн шийдвэр гаргах асуудлын хоёрыг бидний ялгаж сурах хэрэгтэй. Асар олон сэтгүүл дээр явж байгаа, хэвлэлээр явж байгаа энэ ярианууд, хилцүүлгүүдийг сонсоход заримдаа зөвхөн өөрөө шийдэх ёстой асуудлууд байждаг. Тэрийг төр засгаас нэгтгэж гэдэг юм уу, тийм ээ? Заримдаа төр засаг шийдэх ёстой асуудлыг чи өөрөө уучраа олгоод хайцсан байждаг. Тэгэхээр энэ хоёр асуудлыг бид нэр аль нь миний хувийн асуудал, аль нь миний нийтийн асуудал гэдгийг ялгаж үзэж авах хэрэгтэй гэсэн үг. Миний гэр доторх асуудал, миний хайр сэтгэлийн асуудал, миний найз нөхдөд асуудал магадгүй тийм ээ. Гисэн идэж гэр бүлийн асуудал гингүүтээ гэр бүлийн хүчирхээлтэй холбоотой болох юм бол гэр бүлийн асуудал биш болчихж байгаа байхгүй. Хүний эрхийн зөрчил болоод эхэлж байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ нэг ийм зураасыг олох бол тийм амар биш. Гэхдээ наад захын жишээнүүд байгаа. Тухайлбал бид нар энэ өөрийн шийдвэр өөртөө гаргах, хувийн шийдвэр гаргахын бололцоогоо хүний эрх чөлөө гэдэг ойлголтоор илэрхийлдэг. Хэрвээ тэр шийдвэр чинь хэн нэгний эрхийг зөрчих гээд байгаа бол энэ тэр хүний шийдвэр байж таарах нь л гэдээ ойлгочихсон гэсэн үг. Тэгэхээр энэ хувийн энэ шийдвэрүүд рүү орж арчилж шийдвэр гаргаж болохгүй гэдгийг бол хуулиар тогтоодог. Энийг бид нар хууль гэж нэрлэж байгаа. Хүний эрх хэрвээ байгаа бол бид нар зарим шийдвэрийг арчлаас зайтай байх ёстой, хүн өөрөө гаргах ёстой юм байна гэдэг л энэ заагийг гаргаж байгаа. Орчны жишээн дээр авсан зүйлийг улс орны түвшин дээр бид нар хууль хамгийн өндөр түвшнийх нь үндсэн хууль гэж нэрлэж байгаа. Тэр тохиролцоог ойлгодог. Тэгэхээр үндсэн хууль гэдэг бол үндсэндээ нөгөө нийгмийн гэрээ буюу ард түмэн ямар эрх хөдөлгөхийн, ямар үр хүлээхийн нөгөө талаар үүнийг бэхжүүлэхийн тулд ямар төр засаг, ямар хэлбэртэй оршихын гэдгийг нь энэ тохиролцоог бид нар үндсэн хууль гэж нэрлэдэг. Хамгийн энгийнээр хэлэхэд.
Хууль өөрөө тодорхой хүрээ хязгаар зааж өгөөд арчлын орж болохгүй хязгаарыг заадаг бол арчилсан байдлаар нийтийн гаргасан шийдвэрийг болохоор хууль хэрэгжүүлэхийг шаарддаг, сахиулдаг, дагаж мөрдүүлдэг, зөрчүүл шийтгэдэг. Тэгэхээр энэ хууль ийм хоёр үүрэгтэй байгаа. Нэгдүгээр хувийн эрх хэрэгчлөөг тодорхой олонхын шийдвэрээс хамгаалах, хоёрдугаарт нь болохоор тэр шийдвэрийг бас биелүүлүүлдэг. Нэг ийм үндсэн зорилготой зүйл байх нэ. Шийдвэрийг гаргадаг тогтолцоонд бид нар хууль тогтоох буюу парламент улсын их хурл гэж нэрлэдэг. Түүнийг нь хэрэгжүүлдэг тогтолцоог нь гүйцэтгэх эрх мэдэл засгийн газар гэж нэрлэдэг. Зөрчүүл яах вэ гэдэг тогтолцоог нь бид нар шүүх гэж нэрлэдэг. Тэгэхээр хамгийн энгийн ерөөсөө хэдүүлээ ингээд төр засгийн тухай, улс төрийн тухай ярихаар нэг л том одоо энэ миний салбарч биш, миний ойлгох зүйлч биш гэд яхасаа илүү энэ яг өнөөдөр ангийн түвшинд орцны түвшинд гарч байгаа шийдвэр чинь арай өргөн өрөөний хувилбаршуул гэдгийг нь ойлгох хэрэгтэй. За энэ шийдвэр гаргалтын тогтолцоонд тийм 3 орчин байдаг гинэ. Нэгдүгээрт нь оролцогч байх хэрэгтэй. Яг бол хамтын шийдвэр гэдэг бол хамтыг бүрдүүлж байгаа иргэд одоо юу гэдэг хүмүүс байх хэрэгтэй. Тэгэхээр тэд нар байхгүй бол энэ шийдвэр утга ямар ч утга учир байхгүй. Хоёрдугаарт нь наан институт буюу энэ шийдвэрийг гаргах хууль зүйн орчин, энийг зохион байгуулах одоо менежментийн тогтолцоо, нөгөө талаар шийдвэрт иргэдэг оролцуулах гэсэн хүсэл зориг, улс төрчдийн хүсэл зориг гэх мэтчлэнгийн төрийн талтай. Энд нь одоо юу гэдэг нь энгийнээр хэлбэл авилгын тухай хууль ч гэдэг юм уу, мэдээлэлт одоо байх хэрэгтэй гэдэг хууль ч юм уу. Энэ тогтолцоонуудыг ойлгож байгаа. Нөгөө талд нь болохоор энийг ойлгодог, мэдэрдэг, итгэдэг, үнэмшдэг, оролцох хүсэл эрмэлзэлтэй хүмүүсийг хэлж байгаа. Иргэдэг тийм ээ. Энэ хоёрын уулздаг цэгийг бид нар иргэний оролцоо, civic engagement гэж нэрлэдэг. Эвлэлэн нэгдэх хэрэгжиж байгаа бүх газар л оролцооны хэлбэрүүдийг хэлж байгаа. Эвлэлэн нэгдэх гэдэг маань та бүхэн ганцаараа биш хамтраад тодорхой нэг зорилгын төлөө ямар ч үйл ажиллагаа байж болно. Шатрын клубч байж болно. Эсвэл теннисний клубч байж болно. Энэ болгоомж л эвлэлэн нэгдэх эрхийг чинь илэрхийлээд байгаа. Энийг бид нар оролцооны орчин гэж нэрлэдэг. Энэ ардчилсан тогтолцоонд одоо юу гэдэг тодорхой шийдвэр гаргалтанд өөрийгөө илэрхийлж оролцохын тулд тодорхой хандлага, итгэл үнэмшил шаарддаг. Нөгөө талаар зарим нэг мэдлэг, зарим нэг чадвар заавал шаарддаг. Энийг бол мэрэгжлийн мэдлэг боловсролын тухай яриаггүй шүү. Зүгээр л иргэн хүнд байх мэдлэг боловсролын тухай ярьж байгаа. Ардчилсан нийгэмдх иргэнд ийм хоёр асуулт заавал тавигдана. Нөгөө эрх чөлөө гэдэг буюу та бүхний ухамсар гэдэг зүйлээ бааш түүнийгээ ашиглах юм уугүй юу гэдэг яриа гарна. Ашиглахгүй сонголтоос хүнд байж болно. Хиний нэгний хийснээр хамхуу шиг энээс А гэж сонсоод, эндээс Б гэж сонсоод, тэндээс С гэж сонсоод тэр болгонд нь итгээд ингээд яваад байгаа. Энэ бол яг үндэ нэг ухамсар оюун ухаанаа ашиглахгүй байгааг шинж байхгүй. Гэхдээ бас ашиглахгүй сонголтыг хэн ч хийж болно. Хэрвээ ашиглах юм бол та эрх чөлөөтэй ашиглаж чадахгүй бол эрх чөлөөтэй гэж хэлхийн аргагүй болчихж байгаа. Тэгэхээр ардчилсан нийгэмд нэгдүгээр тавьдаг асуудал бол ардчилсан нийгэмд амьдрахыг хүсэж байгаа мó гэдэг асуудал. Эрх чөлөөтэй байхыг хүсэж байна уу? Хоёрдугаарт нь болохоор эрх чөлөөтэй амьдрч чи тэгээд чадах юм уу? За тэгвэл А-г сонсож, Б-г сонсож уруу шарахгүй өөрийнхөө шийднэ гэсэн чинь яаж шийдэх вэ гэдэг асуудал үүснэ шүү дээ. Яаж А-гийн буруу, Б-гийн зөвийг би мэдэх юм? Яаж Д-гийн заасан замаар явах нь буруу гэдгийг мэдэх юм? Тэгэхээр энэ биднэрт мэдлэг шаардлагатай болоод байгаа байхгүй юу? Тэгэхээр эхнийхэнд бид нэр ихтгэл үнэмшил хандлага гэж нэрлэдэг энэ асуултанд хэрвээ эрх чөлөөтэй амьдрахыг хүсэж байна гэж хариулж байгаа бол энэ бол танд ихтгэл үнэмшил тодорхой төвшөнд байна гэсэн үг. Ардчилсан нийгэмд амьдрах ихтгэл үнэмшил гэсэн үг шүү дээ. Хоёрдугаарт нь чадна гэж хариулж байгаа бол танд тэр мэдлэг боловсрол нь байна гэсэн үг. Хэрвээ чадахгүй гэж байгаа бол энэ мэдлэг боловсрол татж байгаа юм шинж. Манай өнөөдрийн нийгэмд одоо ялангуяа одоо Монголын нийгэм энэ хоёр дахь мөрөнд байгаа хэсэг бол маш хангалттай байж байгаа. Бид нар яагаад тэгэхээр ардчилсан нийгэмд итгэдэг, бид нар хүний эрхт итгэдэг, энэ төр засаг хүний төлөө үйлчлэх ёстой гэдэгт итгэдэг боловч яг үйлчлүүлж чадахгүй байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол мэдлэг чадварын асуудал байна. Энэ боловсролыг бид нар уламжлалтаар аюул олон нэрээр нэрлэдэг. Иргэний боловсрол гэдэг, арчлын боловсрол гэдэг, хүний эрхийн боловсрол гэж нэрлэж байгаа. Боловсрол гэдэг маань бүх үндсэндээ юм 3 агуулга байдаг. Хүний эрхийг хүнддэг, хоёрдугаарт асуудлыг арчилсан аргаар шийднэ гэсэн. Энэ хоёр зүйлийг мэдж яах болж байгаа. Хүн болгон өөрийн итгэл үнэмшлээрээ өөрийнхөө амьдрах тэр бололцоо боломж нь байгаа. Хэрвээ шаардлага гарвал бид нар хамтаараа асуудлаа шийдэх ёстой. Ерөөсөө ийм л хоёр зүйлд итгэдэг байх нь хангалттай. Хамгийн энгийн зүйл шүү дээ бид нар энийг бүгдээрээ ихэвчлэн итгэдэг байх гэж би боддгийг. Үгүй ээ. Зарим нэгнийхэн боол байх ёстой. Энэ асуудлыг би л мэднэ гэж бодож байгаа бол эхнээсээ л хандлага байхгүй, итгэл үнэмшил байхгүй болчихно гэсэн үг. Одоо ингээд бөө маргаан улс төр дээр болж штэ бид нар хэвлэлээр харж байна те. Гэхдээ тэрэн дээр ямар байр суурь авахаа мэддэггүй байхгүй юмцэндээ. Би ч гэсэн мэдэхгүй. Оюутлахаа зөв буруу хоёулынхын байр суурийг сонссон, зөв гэж байгаа хүмүүсийн сонссон, буруу гэсэн байр суурийг сонссон аль нэгэнд нь итгэж чадахгүй яа тэгэхээр би мэдэхгүй байхгүй. Бид нар тийм хүмүүс маш олон байж байгаа. Харин нэг үгүй за тэрүүгээ тэгэж хэллээ тэр хүнд ч итгэхээс өөр аргагүй. Худлаа ярина гэж байгаа байхгүй. Хүн тэгэж итгэж болно. Эсвэл нөгөө талдаа энэ муу хүн буруу юм ярьж ш таараа. Ярьж байгаад нь биш зөвхөн хүнд нь итгээд байна шүү дээ тийм ээ. Хүнд нь хараад итгэх шийдэд. Гэх мэтчлэнгээр бид нар шийдвэр гаргаад байгаа. Тэгэхээр бид нарт ийм байнга мэдлэг мэдээлэлүүд хэрэгтэй гэсэн үг. Зөв шийдвэр гаргахын тулд
За гурав дахь нь болохоор тодорхой чадвар хэрэгтэй болчихж байгаа. Нөгөө А-гийн зөв, Б-гийн буруу гэдгийг яаж мэдэх вэ гэхийн тулд бид нарт тийм оюунаас нь тодорхой чадвар хэрэгтэй болж байгаа. Энийг шүүмжлэлт сэтгэлгээ гэж нэрлэдэг. Critical thinking гэж сонсчихсан баг тийм ээ. Тодорхой нэг үзэл бод хүн ингээд өөрийнх нь бодож байгаа юм илэрхийлэхэд энэ нь одоо зөвхөн энэ хүний хувийн бодол юм уу? Энэ үний юм уу? Бодтой юм уу? Тэ юугаар нотлогдох юм? Энийг асууж чаддаг энэ чадвар. Тэгээд тэр байр суурьуудыг сонссны дараа итгэх хэсгээ шийдвэр гаргах чадвар тэр хараа тус байдлыг болгож байгаа. Сэтгэлгээний хараа тус байдал. Тэгэхээр энийг эхлээд энэ дотор нь бодож боловсруулах анализ эднэр хийхгээ та хичээл дээр үзсэн бах бүгдөө. Тэгэхээр тэр янз янзын анализ синтез гэдэг аргаад хэлээд байгаа аргууд чинь энгийнээр л задлан шинжилнэ одоо нэгтгэн дүгнэж гэдэг юм уу энэ аргуудыг л хэлээд байгаа. За хоёр дахь чадварууд нөхөр оролцооны чадвар гэж хүнд бас зүйл шаардлагатай. Өөрийгөө илэрхийлэх. Тэр чинь одоо жишээлбэл юу гэдэг нь олонний өмнө гараад юм ярих байж болно, бичиж боловсруулах байж болно. Интернетээр ороод янз янзын группүүд нэгдээд байр суурьаа илэрхийлэх тийм ээ. Эдгээр чинь бүгдээрээ та бодож байгаа зүйлээ илэрхийлэх чадвар танд хэрэгтэй байдгаа гэсэн. Нөгөө талаар бусдтай нэгдэх, нийлэх, зөвшөлдсөх, зарим тохиолдолд буулт хийх, зарим тохиолдолд маргалдах, мэтгэлцэх. Тэгээ цаашлаад явах юм бол бүр тийм ээ. Улс орны энэ сонгуульд одоо шийдвэрээ гаргаад оролцохоос ахуулаад кампанид ажил өөрөө удирцсан ч болно шүү дээ. Тэгэхээр энэ бүх оролцооны бусдад нөлөөлөхийн чадварууд хүн төрлөختөө авч төрдөг байхгүй юу? Заавал суралцдаг тэр зүйл байгаа. За одоо тэгэхээр бид нар юу хийх вэ? За энэ олон янзын аргууд байгаа. За хамгийн ихэнд мэдээж уншиж судал асуудлыг өөрөмшүүл хэрвээ орцчин хогтой байгаад гадаа чин гэрэлгүй байгаад ах юм бол нэгэнд өөрөмшүүлсэн хүн чинь энийг хэн шийдвэрлэх ёстой вэ гэж харах хэрэгтэй болно. Тэрийг бид нар судлах гэж нэрлэдэг байгаа. Энийг сөөх шийдвэрлэлт юм байна тий. Эсвэл юу гэдэг хотын захиргаа юм уу? Эсвэл манай их хурлын гимний сонгосон их хурлын гишүүн шийдвэрлэх ёстой юм уу? Энд чинь олон янзын сонголт байж болно шүү дээ. Хин рүү нь хандах юм шууд их хурлын гишүүн рүүгээ захиа авчих уу? Сөөхийнх нь даргаыг олж уулзах уу? Хуралдаа очиж суух уу? Уул нь шийдвэр бүгдээрээ шууд бид нэр төр засгийн өндөр албан тушаалтнуудыг гүгээд байх юм бол тэр хүмүүс улам л хүч хэрхэгчэл улам л эрх мэдэлтэй болоод чиний амьдралд нөлөөлөх нөлөө нь ихсэл гэсэн үг. Харин аль болохоор бага төвшөндөө тийм ээ өөрсдөө шийдвэрлэж чадаалах юм бол эрх мэдэл илүү нөгөө үл төвлөрсөн эрх мэдэл биднэрт өөрсдөд байна гэсэн үг. Бид нар шийдвэрээ гаргаад амьдралаа өөрчилж чадж байгаа бол эрх мэдэл надад байна гэсэн үг байхгүй. Чи чадахгүй л бол эрх мэдэл чамд байхгүй гэсэн үг. Ингээд судлаад явах хаанаас олох юм, яаж олох юм, яаж сайжруулах юм, яаж өөрчлөх юм. Магадгүй байрны чинь гадаа тавих гэрэл танаас сөөхөн хүчрэхгүй асуудал байж болох байхгүй. Та нарын өөрсдөө чинь дийлэхгүй асуудал. Тэгвэл дүүрэгтэйгээ уулз. Тэр гэрэлтүүлгээнд одоо юу гэдэг янз янзын дүрм журм нь хаа байна, аль газрыг гэрэлтүүлнэ гэсэн тодорхой төлөвлөгөө байгаа. Тэрийг олж үз. Манай хэсэг ороог байх юм бол тэрийг нотолж оруул. Дүүргийн хурлууд болдог штеп. Сууж утсан юм байна уу? Юу сөөхөн хурал сууж утсан юм байна уу? Байхгүй шүү дээ. Бид нар тэгсэн мэт амар том юм ярьдаг те. Тэгэхээр өөрөөр хэлбэл заавал бүгднийг суу гэсэн үг биш. Гэтэ хэрвээ нэгэнд оролцоогүй бол цөөхөө муулахад аюу хэцүү болчих жоох. Чи оролцогч нь биш байж тэр зүйлийг гаднаас нь муулаад яах юм тийм үстэй. Оролцохгүй байж болно. Тэр бол нэг сонголт мөн. Тэгэхээр ингээд нэгдүгээрт нь асуудлыг өөрөмшүүл, хоёрдугаарт тэрийг нь хайж ол судал. За тэгээд өөрийгөө илэрхийл, тэ бусдтайгаа ярилц, нэгд шаардлагатай бол бүр улс төрийн том компанид ажиллаж өрнүүлж болно. Энэ олон янзын аргууд байгаа. Тэгвэл миний хамгийн онцлмоор байгаа зүйл бол энэ дэнс барьсан байгаа хүн хуулийн хүрээнд бас байгаарэ, хүчирхийлэг байгаарэ гэсэн санаа хэлж байгаа. Нөгөө ягаад тэгэхээр бид нар энэ лекцийг эхлэхдээ хүн гэдэг бол оюун ухааны хувьд тийм ээ хараа тус бие даасан нөгөө талаар бие махбод нь халдашгүй аюулгүй байх ёстой л амтан. Тэгэхээр энэ итгэл үнэмшил энэ одоо агуулгахдаа суур зарчмаа хизээч мартахгүй байх ёстой. Олонхын ямар ч шийдвэр гаргасан энэ зарчмал мартахгүй байх хэрэгтэй. Тэгэхээр бид нар харцаагүй нөгөө хүний эрхийг хамгаалдаг, нийтийн шийдвэрийг баталгаажуулдаг хуулийг дарахаас өөр аргагүй байдалд орно гэсэн үг. Тэгэхээр энэ төгсгөлд нь би эйгүү хэлэх гээд байна. Тэгэхээр арчлын хамгаалагч бол бид нар өөрсдөө л юм аа. Ерөөсөө гаднаас ирсэн хин нэгэн хувьсгалч ч юм уу, гинт гарч ирэх супермен баатар матар биш. Ерөөсөө л арчлын хамгаалагч бол бидний оролцоо, идэвхтэй оролцоо, тэгээ бидний боловсрал. Тийм энэ тогтолцоонд хэрвээ хүний эрхийг дээдэлдэг хамтаараа шийдвэр гаргах тогтолцоонд амьдрахыг цаашдаа хүсчил байгаа бол бид нар энэ оролцооны чадваруудаа сайжруулах хэрэгтэй, оролцооны мэдлэгээ дэвшлүүлэх хэрэгтэй, тэгээ оролцох хэрэгтэй. Зүгээр одоо сонсоод яриад онлайн төвшөнд ярих биш, яг дуршиж үзээд хилцээд дотор нь явах хэрэгтэй гэсэн санаа хэлж байгаа. За оролцохгүй байж болно хүн, эсвэл тоохгүй байж болно, эсвэл зүгээр ажиглагч байж болно, анзаарч байгаа мөртлөө зөвхөн хагаднаас нь хардаг. Тэгэхээр энэ бас сонголт мөн. Гэхдээ юу ч өөрчлөхгүй гэдгийг бас санаж авах хэрэгтэй. Тэгэхээр нэгэнт өөрчлөлтөд оролцоогүй хүн бол бухимдах бас шаардлагагүй болчихж байгаа. Чи сонголтоо хийцэн байхгүй, энэ чигээр нь байлгах сонголтыг хийцэн учраас өөрийнхөө сонголтын үр дагаврыг өөрхөөс өөр аргагүй болчихж байгаа. Хэрвээ чи энийг тодорхой зүйлийг энэ чигээр нь байлгахгүй гэж шийдэж байгаа юм бол үйлдэл хийх ёстой, оролцох ёстой, өөрийгөө илэрхийлэх ёстой болчихж байгаа. За ингээд дуустал. Баярлалаа.
Баярлалаа.